нөгөө хорооноос нь сонгож мэдээж. Яг түр орсон суугчдын бол 17 600 орчим болж байгаа. Ер нь бол Эрүүл мэндийн төвийн нөгөө шинжилгээг авчихсан байгаа. Онцлогооны. Мэдээж нөгөө зардал хуваахгүй бол эрүүл А энэ шилдний машин яаж байна. 50 50 мянга. 50 мянга. 50 мянга болсон. Амсаар зэг төв рүү очих шаардлагагүй. Тий. Одоо бол бид нар бол энэ бол нөгөө төрхийн эрүүл мэндийн төв гэдэг чинь эрүүл хүүхдийн одоо бид нар энэ хэсэгтээ энэ хүүхдэд зориулагдсан юм байж болохгүй, тий. Айдас үндэстэй байж болохгүй гэх утгаараа бас онцлог байх ёстой. Хоёрдугаар энэ өрхийн эдийн засгийн хувьд бас бие даахад хүндрэлтэй. Тийм. Энэ бол одоо бид нар иргэдэд зориулсан байгаа. Энэ нь болохоор хүүхдийн нөгөө хамар цэвэрлэдэг. Хүүхдийн нус цэвэрлэгч. Энэ болохоор ингээ нөгөө жирэмсэн болохоор яг эндээ яваад нөгөө хүүхдээ хөхүүлэх. Одоо нөгөө Азийн хөгжлийн банкны нийлээд түүх хийхээр хуулийн 600 орчмоор байх юм байна тийм. Азийн хөгжлийн банкны хэзээ явж байна. Одоо танд нөгөө агуйн байршил дээр юм Аль аль. Манай эмч бол олон жил ажиллаж байна. Эрүүл мэндийн төвийн хувьд дэмжлэг тэгэхээр манай төв дээр хийлээ. Энийг бид нар яаж сайн түүхээр бас дамжуулж Тэр биш бид нартай бараг.